Тэгэхээр guys би баг багта амаара дүүрэн бохийгээ тэрийгээ зажилж хагаад үлээх юм бол хэр том болох вэ гэж дандаа боддог байсан. Өнөөдөр тэр бодлоо биелүүлэхэр шийдлээ. Би 7 бүхэл бохь авсан. 1 бүхэл бохин дотроо 5 ширхэгтэй. Тэгэхээр нийтдээ 35 бохь. Миний сонгосон бохь чихэрлэг байсан болохоор аман дотор олуулаа ороод ирэхээр шүд өвтөгдсөн байлээ. Манай шүдний юм чарах юм бол намайг загнах байха. Амар удаан зажилж хагаад олон удаа оролдож үтсэн. Тэгтэл ерөөсөө болж өгөхгүй байсан. Тийм болохоор би хэсэг хугацаанд амарж хагаад иргэн ирсэн. Залуусаа, энэ бол миний амьдралдаа үлээж исэн хамгийн том бохь.